За, хуулийн сайд энэ маш том асуудал оруулж ирж байгаа. Тэгээ энэ бол бас зүгээр нэг яриад өнгөрөх зүйл биш. Гэхдээ яг энэ сэдэв бол хар тамхи мансууруулах бодис гэдэг энэ сэдэв бол хамаагүй бас дуртай болгоно яриад иж болохгүй. Яриад хор уршгийг нь таниулах гээд хичээхэр шууд бус утгаараа сурталчилгаа болчдөг. Мэдэж амжаагүй байсан зүйлүүдээ хор уршгийг яриад эхлэхээр бас мэдээд авчдаг. Тийм учраас цаашдаа энэ ингээд хэлцэх асуудал нь дэмжигдээд ажлын хэсэг байгуулад явхад бас хаалттай маш олон сэдвүүдийг ярих зайлшгүй шаардлагатай байгаа. За, хуулийн сайд бол одоо цар тахалтай тэмцэжсэн хүн энэ хар тахалтай их сайн тэмцмээр байгаа. Ер нь үе үеийн хуулийн сайд нэг өөрийнхөө одоо сайд хийж явах үеэр овоглох нэг хоёр ажлыг л маш сайн нухацтай л хийх ёстой. Тэр миний одоо харж байгаагаар бол энэ хар тамхитай тэмцэх асуудал бол аюул хөнөөллийг бууруулах асуудал бол маш том асуудал. Тиймээс энэ дээр бол бүр ингээд бүр эр зориг гаргаж манлайлж явах ёстой. Бөгөөд энэ дээр алиус улс төржиж болохгүй гэдэг нь бол энэ хуулийн төсөл дээр ч гэсэн бид нар энэ улс төрчихгүй байх, үндэсний аюулгүй байдалтай шууд басаар холбоотой, ирээдүй хүүхэд залуучуудтай шууд утгаараа холбоотой учраас бид нар хичээж ажиллана. Тэгэхээр их хурлын гишүүд бол мэргэжлүүд байх албагүй ч гэсэн нэгэнт хууль батлах гэж байгаа учраас, баталсан хуулиндаа хяналт тавих гэж байгаа учраас бас нэлээд долоо хэмжиж нэг огтлох хэмжээнд маш нарийн хэлцүүлгүүдийг явцын дундаа хийх байхаа гэж бодож байна. Тэгэхээр аливаа хуулиудад тэр тусмаа энэ хуулинд нэг зайлшгүй шаардлагатай зүйл бол энэ төсөөт даргын загварчлалаар олон төрлийн судалгаа хийх ёстой. Энэ хууль батлагдсанараа нийгмийн эдийн засгийн ийм эерэг үр дүн гаргана гэд сая оруулж ирж байгаа зүйлээр харагдаж байна л да. Гэт яг тодорхой одоо хэмжигдэж болох ус үр дүн рүү чиглэсэн ажлууд юу байж болох вэ гэдэг дээр маш нухацтай ажиллаж, энэ дээр олон улсын туршлага, Монголын бас судалгааны байгууллагууд дээр нэлээд ингээд хамтарч төвлөрч ажиллах ёстой. Одоо Монголын нэг зүй тогтол юу гэхээр хуулиа баталчдаг, тэгээд тэр нь ингээд хэрэгжихгүй саасан дээрээ хөтөлчдөг. Бодит амьдрал дээр асуудал бэрхшээлүүд их ургаж гараад байдаг. Энэ асуудал дээр бас их анхаарах ёстой байх. Тэгээд мөнх эрдэнэт сайд бас энэ дээр бас нэлээд өөрөө хуулийн хүн учраас бас их амбиц гаргаж ажиллаарай гэж хүсмээр байна. Жишээлбэл, одоо бид нар утааны асуудлыг ярихад нэг салбараар жишээлэхэд эрүүл мэндийн салбарт CDC гэдэг энэ өвчний хяналт урьдчилан сэргийлэлтийн чиглэлийн байгууллага байгуулж сая нэг сар засгийн газрын шийдвэрээр. Тэгэхээр одоо энэ жилийн жишээлбэл эрүүл мэндийн төсөв 168.2 тэрбум гэлээ гэхэд ийм байгууллага байгуулснаар нэмэлт оронтоо тавихгүйгээр ер нь бол 300-аас 450 тэрбум төгрөгийн үр ашиг буюу алдагдсан боломжийн одоо тэр үр өгөөжийг авчрах, бий болгох тийм үн цэнийг бий болгож байгаа гэдэг шиг яг энэ хууль гарснараа одоо яг ямар нийгэмд эерэг нөлөөллийг хэмжигдэх нэгжээр харуулах уу гэдэг дээр нэлээд сайн харуулмаар байна. Илэрхийлмээр байгаа. За, ер нь бол хууль хэрэгжүүлэхэд гурван төрлийн асуудал гараад байгаа шүү байгаа. Нэгдүгээрт энэ салбарын уялдааны асуудал. Утаа гингүүт олон яам газруудын хооронд ингээд эзэн биегүй үлдчихдэг гэдэг шиг яг энд бол олон төрлийн байгууллагууд орж байгаа учраас энэ хуулиараа бол уялдааг нь маш сайн хангаж, нэгдсэн мэдээллийн сан, тоо бүртгэл дээр одоо маш сайн анхаарах зайлшгүй шаардлага байгаа. Хоёрдугаарт нь хэм бол энэ тэнд очиод бид хууль зүйн байнгын хороо, аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны шугамар байгууллагууд дээр очихлоор ерөөсөө л очиод мөнгө санхүү дээр төсвдөр гацчихдаг. Тэр энэ уялдааг бас их сайн гаргах. За, гуравдугаарт нь гэх юм бол энэ хариуцлага ил тод байдлыг одоо явахгүй болвол, ярихгүй болвол, энэ хуулиндаа сайн тусгаж оруулахгүй болвол эргээд одоо нөгөө эзэн За, Эрдэнэ гишүүний микрофоныг гүйцээгээд өгье. Тэгээ бид нар сая удаа дараа хэлээд энэ үндэсний аюулгүй байдлын үйлсэл баримтлал даан төсөв болон энэ төсвийн хүрээ нийцж байх тухай ингээд хууль байгаа. Гэхдээ аудит энийг хийж чаддаггүй гэдэг шиг одоо яг энэ үндэсний аюулгүй байдлын шинэ үзэл баримтлал орж ирэх гэж байгаа юм байна гэж ойлгосон. Эндээ бас яг энэ хуулиа маш сайн явц цав нийцүүлэх, тэр эренбийнхаа дагуу энэ хар тамхитай тэмцэх, энэ хорт аюулыг бууруулах чиглэсэн төсвийн эренбийн асуудлыг бас их тодорхой оруулж ирэх зайлшгүй шаардлагууд байгаа. Тэгээд байнгын орооны гишүүнийхээ хувьд бас энэ ажлын хэсгийг дараад нь дэмжиж, болвол оролцоод ингээд нээлттэй болон хаалтай горимоор бас асуудал шийдэхэд нарийн ширээ юмыг яриа явна гэж бодож байна. Тэгээ ажлын хэсгийнхэнд бас амжилт хүсье. Энэ бол зүгээр нэг одоо алба өнгөрөөж байгаа хуулийн асуудал биш. Энэ бол үндэсний аюулгүй байдалтай. Маш том холбоотой юм асуудал. Тэгээ хуулийн сайд энэ хуулийг бас одоо их сайн чанартай болгоход нэг анхаараарай гэж хүсэж байна.